6 сарын 1. Өнөөдөр 6 сарын 1 өндөрт мандах төг толбоо, өргөн түмний минь цаг золбоо, өнг өнгийн цэцгийн дэлбээ, өмнөө сэлбэх салхин элбээ, уудлах замын их гэлба, өчнөн хүүхдийн бат холбоо, өнөөдөр 6 сарын 1. Ээжээ гэсэн хүүгийн сэтгэл, энхийн төлөө олны цөтгөл, их орноо хайрлах итгэл, эгэл түмнээ энэрх сэтгэл, эрдэм намдоо шамдах цөтгөл, эв найрамдлан хүндлэх итгэл, өнөөдөр 6 сарын 1. Багчууд бүхэн цөм найртай, байгуул хүүлстэй, тэд хайртай, баярын жагсаал хүлх өөртэй, баясан өргөх хөг хууртай, бахархан явах хүслийн дуутай, бадрах ирээдүйд хөрөх дуутай, өнөөдөр 6 сарын 1. Уншиж бэлтгэсэн хүүхдийн контент YouTube суваг 2024 он.